За ингээд өнөөдрийн хувьд бол ингээд бид нар ингээд дуулчихна. А гэхдээ ер нь бол цааш хамтдаа бүгдээрээ дуулчих шүү. CD-гээ сонсоо. Хан тэнгэрийн улмаас тусаа юу? Хан гар тунаад ч тэр юм уу? Тавалчин уулын хатнаас Тонглог аршаан урсан гэдэг Үхээр домгийн мөнхийн үсэг хүрцэн ч Үзэгслэнд чамтайгаа Учраагүй болов Үрд виэнд яваад жахсан билээ Мас юм уу зүүдний ирх уянг ч юм уу Цэжнэ долгоолоо хайр мэ Цэнгэг мөнхийн уус ч юм уу Үлгээр домгийн мөнхийн үсэг хүрцэн ч Үзэгслэнд чамтайгаа учраа цомог хөдөлтөнд гарлаа. Жигүүртнээс дээгүүр химэхийн ном, дуунуудынхан CD-тэй цогц бүтээл юм. Энэ бол концептуал цомог. Батөргөл аялахуд гитарын ихшгээр ухаарлын хонх цохиж байна. Энэхүү ном цомог нь аж богдын харуул, цовоо хонгор, мөнхийн ус зэрэг хуучны хит дуунуудаас нь гадна шинэ уран бүтээлүүд нь багтсан. Батөргөлийн ном цомогийг 92 772-ийн дугаараар захиалan үнгүй хөргүүлэн аваарай.